Энэ идэж уусан юм бол энэ аяга маяга өөрөө өөртөө ураагаараа явъя. Тэр би танай энэ гэрийг чинь би боол биш шүү зүгээр. Биш хараа. Энэ iPhone 16 чинь нээлттэй ээц юм биш үү? Тийм үү? Тийм. Чи нөгөө манай найз мэднэ үсттэй. Нөгөө надад нөгөө кардиод яваад байдаг Баяраа гэ залуу. А за тий. Тийм. Тэр iPhone 16 авчихсан биш үү? Би iPhone 16 авчих. Юу вэ? Чи саяхан 15 авчихсан шүү дээ. За. Юу. Харин бараг iPhone 8 8-ыг бариад байхад. За тэг болиоч дээ ядаргаатай юм олон юм яриад байгаа юм. Аа зэ. Болино зүгээс би юм зам гуйхаар угаасаа тэ шүрдэгч биш угаас. Энэ идэж уусан юм бол энэ аяга маяга өөрөө өөртөө ураагаараа явъя. Тэр би танай энэ гэрийг чинь би боол биш шүү зүгээр. Нийлчээл буудалд байгаа юм шиг ядаргаатай би нэг үйлдэгч шиг тэгэл хоол ундын зөөгөл бэхэн хийгээл юм. Би чи ер нь би чамайг угаасаа найзуудтай загасанд явлаа гэхэр чи би чамайг явуулдаг л үсттэй. Хүний ганц юм гуйгаад байгаа юм. Би яг тэр чи авъя гэсэн юм уу зүгээр сонирхолж хэлж байгаа чинь. Яах яах юм гэж байгаа шиг ядаргаатай. Ёо энэ хуруугаа яаж байгаа юм та ёо. Аль нэ битүү хурлал та. Зүгээр яа яа хүний муу ядаргаатай юм бэ. Тэ хайшин би эр нөхөртөө хүрч болохгүй юм уу? Үгүй үг ядаргаатай хүр болгондоо л дандаа хүний хөө муу муу барьж байгаа юм. За битүү хурлал та. Аль хүмүүс. Үгүй зүгээр ядаргаатай юм. Зүгээр тайван суулгахгүй. Харин хуулиас юм болж байгаа юм уу? Ёо ядаргаатай юм байли. Би сая байгаа юм хийгээд бас хоолыг завгүй байгаа ч чи ганц өөрөө хоолоо хийгээд идчихээч тээ. Миний харин яа уурлаа. Хэн уурласан юм? Өөрөө хоолоо хийгээд идээч тээ. Би угаасаа өлсөхгүй байна. Би угаасаа дэглэм барьж байгаа. Энэ унтсан бол ор мороо хураагаач тээ. Ядаргаатай юм би. Эзгүй оршигл байх юм. Ор хөнжил мөнжил хураахгүй аль ажил үз бүтэн бүтэхгүй гэсэн мэддэггүй юм хайшин. Заваарсан юм аа нэрээ. Ёо энэ утас гацаар байтал нь бараг нүд ам гацаад бүр юу болчих вэ? Би харин гоё мөр зүрх юм бариад. Зүгээр байгаа ч тээ. Ямар чанга барьд юм бэ? Ухаан шүү дээ. Харин чамд гоё юм хэлэх гээд тахт чинь. Юу хэлдэг? Харин нөгөө 16 чи аваад өгөө. Нэрээ юм уу? Нэрээ. Яаж? Харин дараа сарын цалин буугаа, тэрний дараа сарын цалин буугаа, тэгээ дараа сарын цалин бууя гэж бодож исэн чинь Яах юм бэ? Яах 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 юм? Харин өөрийнхөө ашигладаг энэ Money Digital гэдэг энэ аппликейшнээр авч өгье заяа. Энэ болохоор ингэдэг байхгүй юу? Хүүгүй шимтгэлгүй хуваа төлөх боломжтой. Хүү бүрүү. Энэ болохоор найдвартай байхгүй юу? Энэ чинь бүр 50 мянган гаруй хэрэглэгчтэй. За. Тэгээ дээрэс нь албан ёсны Apple дэлгүүрээс нь авчирж байгаа болохоор нэг жилийн турш баталгаатай. Утас чинь эвдрэх юм бол аваачаад Америк руу өглөө янзлаад аваад ирлээ. Бүр болохгүй бол шинээр солиод өгнө. Йоо, харих нь утас уу? Тийм, гоё гоё юм бэ, тийм бэ. Тэгвэл бол миний харин ингээл одоо ингээ яадгийн онлайн шопд ингээл бүх мөнгөө ингээл өгчдөг. Дээрэс нь тэр утас нь ирэх үү ирэхгүй юу тодорхойгүй юм найдваргүй байж байснаас. Тийм шүү дээ. Харин нөгөө манай Болоо найз чинь бүх мөнгөө нэг юм онлайн худалдаа руу хийж байгаа тэгээд залхиулсан Харин тэгээ яг тийм. Али ингэж захиалт юм би чамд харуул. Ингээл money application одоо ийшээ ороод хувийн мэдээлэлээ ингээ оруулчих. Тэгээ энэ дээр Apple-ийн бүтээгдэхүүнүүд ингээ ингээ харагдаж байгаа. Тийм биш. 16. 16 энэ шүү дээ. Тэгээд багтаамж ямар багтаамжтай энэ хоёр юм. Оо дунд зинчэнээс нь. За тэгээд төлбөр төлөх дээр нь болохоор хамгийн багадаа 10% урьдчилгаа өгч байгаа. Амар байгаа үсттэй. За ингээд захиалчихна. За. За ингэн гут одоо өөрийн чинь захиалсан энэ бараа хаана явж энд явж гин үү гэж хянах боломжтой. Өө яаж ямар гоё юм бэ те. Тийм байгаа үстэй. Тэгээд дээрэс нь шууд гэрээ хаягаар ингээ хүрэгдээд ирнэ. Бүрүү? Тийм. Өөр ингээ ажил хөгжүүлсэн. Йоо ямар гоё юм бэ миний яриа ёо. Ингээл хоёлаа чи санхүүгийн дарамтанд орлогүй. Хайрынхаа хүсэл мөрөөдлийг биелүүлээд 16 авч ш тий. Баярлалаа миний яриа заа үнсээ. Миний яриа хоол идэх гэсэн үг юу сая? тий. За гоё харин хоол идэх заа. За байж хоолноос өмнө. Оо миний юм ярьсан байгаа шүү дээ. Оо.